эрсдлээ өөрсдөө даагаад гадны одоо санхүүгийн байгууллагуудаас зээл аваад өөрсдөөсөө ч бас хөрөнгөө гаргаад томоохон хэмжээний бүтээн байгуулалт хийж байгаа миний мэдхийн байх. Ер нь 79 онд Эрдэнэт үйлдвэр ашиглалтанд орсноос хойш улс орны эдийн засгийн хөгжилд түлхэц зүх ийм томоохон үйлдвэр байхгүй шүү дээ. А ганц хийж байгаа нь иймэрхүү байдлаар ингээд дайр давшлаад зогсоно гэх юм бол тэгвэл бид нар нэлийн бодлогын өөрчлөлт рүү орохосоор харахгүй болно л доо. Өдний хүртэл цагаан сурах хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн. Би энэ чинь маш тодорхой хэлээд багш гадны байгууллагуудаас зээл авсан 400 гаруй сая долларын хөрөнгө оруулалт хийсэн юм л байна. Тэгээ энэ маань өөрөө одоо юу гэдэг нь тэр энэ үйлдэл зөвхөн одоо нэг компаниудчуд гэмээ хөвөлдүүд аваад байгаа асуудал биш. Энэ чинь гадны хөрөнгө оруулагчид, банк санхүүгийн байгууллагууд бүгд тэ маш анхааралтай орж байгаа. Яагаад гэхээр тэдний өмч шүү дээ. Жишээлбэл одоо юу гэдэг нь гадны нэг банк нэ хөрөнгө энд эргэлж чана гэдэг чинь тухайн банкны одоо банкнд хадгаламж эзэмшдэг. За ихэвчлэн дандаа гадны улсуудын нийгмийн даатгалын хөнгө хөрөнгөлд байдаг. Тэгэхээр энэ өөрөө нэлээд ноцтой асуудал болно л та. Банк компанид байр суурь асуучраас аваарад бич томоорад байгаа юм тийм. Гэхдээ энэ чинь ийм л дээ түүхэн дээ. Одоо би тухайн одоо энэ чинь яг их хурлынхаа гишүүний ажлыг л хийж байгаа ш. Та хэд бас хувийн компанид ажилладаг мэднэ тийм. Гэхдээ нэгэнт надтай хамааралтай ийм асуудлыг нэр цохож тавиад байгаа учраас байр суурь илэрхийлэхээс аргагүй ч. Тэрс одоо яг компани одоо ордонд ажилладаг төлөөлөгч би бас биш шүү дээ тийм. Аа түүхэндээ юу гэхээр энэ чинь одоо 70-80-аад онд улсын сүрэнг урвалтар геолог ажил хийгээд нөөц олж тогтоогоогүй. Эрс байлгийн зөвлөлөөр тэр нь ороод ордод бүртгэж аваагүй байхгүй. Дараа нь Австралийн Молопо гэж компани анх лицензийг аваад 90 оноос хойш шүү дээ тийм. Мөн одоо геолог хайгуул ажил хийгээд юу ч болоогүй. Аа тэр Австралийн компаниас бид аваад өрөм тавьсан. А орд оссон. Оюутлын үйлдвэрлэлийн хүчин чадалтай харьцуулах юм бол 2.5-аас 3 жилийн дотор ашиглах. А Эрдэнэттэй харьцуулах юм бол 15-аас 17 жилийн настай ийм л орд газар л дээ. Тэр гол юм нь юу гэхээр ямар зарчмаар энэ улс орныхоо эдийн засгийг хөгжүүлэх юм бэ? Одоо олон яриад байгаа тэр Венесуэлийн зарчмаар явах юм уу? Эсвэл энэ одоо арчсан чөлөө зах зээлийн тогтолцоог цаашаа одоо сайжруулад явах юм уу? Тэгээ гол нь төр сайн татрал авдаг байх нь чухал биш. А татрал аваад энийгээ үр ашигтай иргэдийнхээ хөгжилд хөрөнгө оруулалт хийдэг байх нь чухал шүү дээ. Яг хөө одоо янз бүрийн эн чинь мэдээж уус төр байгаа бүгдээрээ л мэдж байгаа шүү дээ. Тэ? Хэрвээ би үлдсэнгүй номоо дууга байгаа явж исэн бол одоо ийм зүйл болохгүй л байх. А ийм зүйл одоо дайрд ирлээгээд одоо юу гэдгийг одоо хон шиг гүлэг шиг болоо явж чадахгүй л байх. Тэ миний зан хараатай шүү дээ. Тэс мэдгэл үү. Зарчим л асуулт шүү дээ. Ямар өөр аргаар үзнэ гэсэн ямар аргаар үзнэ? Би ямар нэгэн байдлаар өөр аргаар үзнэ гэсэн шүү дээ. Хэрвээ одоо энэ коммунизмаа байгуулах гэж бол Монголын төрд бас ажиллаж зүтгэж байх шаардлага байна. Миний хувьд. За.